Сая кино хийсэн шүү дээ. Ашиг нь ороод ирэхээр чинь за. Нааш одоохон чи болчихож болдгоо юм уу? Сая амар давалцаа чи. Муухай агуулсан нэр. Одоо асуудалгүй зөө. Чи зүгээр тэр бооцоор юм миний кинонд тоглосон шүү дээ. Тэрнийхээ ашгийг орж ирэхээр шууд асуудалгүй өгч. Манай зүгээр цацаа цалиад шүү дээ. Энэ оличод нүд оруулцаа тий сая. Зүг нэр. Ой, заал чи. Oh no. Чи яач юм аалзан минь? Би яас ирэж л шүү дээ. Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Чи наашир та. За одоохон маань одоохон үгүй. Үгүй ямар амар ирт юм бэ? Нааш одоохон. Чи болчихож болдгоо юм уу? Би болчих шүү дээ. Би тэр болчихоо бүгдийг зохицуулаад явж штэ. Яаж амжуулсан? Өдөр кино миногоо тавь л та, ашиг орлогоо олъё л доо. Би болох зардаа би сая очоод Сөө медиатайгаа очоод гэрээ контрактаар гарын үсгээ зураад 15-наас Сөө медиагаар гарнаа гэд бүх маркетинг ажил ингээд бүгдээрээ ар араасаа явж байна надад чинь. Худлаа хамт кино хийчээ доолж ажиллах гэж кино хийснээ зүгээр доолж л ажиллаад идэг наацсан. Тэгээ болцсон юм уу? Тэгээ худлаа ингээд болцсон гингүүд худлаа инээ талаа. Чи наад цагдаа цангаа болоорой. Одоо ингээд ар араасаа ингээд маркетингийн ажлууд 15-наас эхлээд 15-наас өмнө одоо 7-ноос эхлээд ингээд цацтай явж штэ үгүй. 15-ндаа гарна штэ, үзэгчид хүлээж байгаа штэ. Чи бид хоёрыг хүлээж байгаа штэ үгүй. Чи хааны уудгаа тэгээд хэлэхгүй ясаа над. Тэгээ хамтдаа гэсэн худлаа зүгээр намайг явуулаад идэг наацсан. Доолжийн ажиллагаа гэдэг кино болохоос ш доолжийн ажиллана гэж хойлоо гэрээн дээр гарын үсэг зураагүй штэ. Тэр мэдж байгаа тий. Өөш. Тэгээ яасаа хэд төлөө тохирсон яаж өгсөн? 1-р сарын 15-наас Cinema Next болон зөвхөн So Media-гаас хүлээн авч үзээрэй. Доолжи ажиллагаа.